Монгол Улсын зэвсэгт хүчин 2015 онд батлагдсан Батлан хамгаалах бодлогын үндэс, бодлогын баримт бичгийн дагуу хуурай замын цэрэг, агаарын цэрэг болон төрөл мэргэжлийн бусад цэргээс бүрддэг. Харин хилийн болон дотоодын цэрэг нь 50 цагт хууль зүй дотоод хэргийн яамны харайнд байх бөгөөд дайн бүхий нөхцөл байдал үүссэн тохиолдолд зэвсэгт хүчний нэгдсэн удирдлагад буюу зэвсэгт хүчний жанжин штабын доор үүрэг гүйцэтгэнэ. Энэхүү бичлэгт зөвхөн хуурай замын цэрэг буюу хуучин нэршлээр ерөнхий зориултын цэргийн зохион байгуулалтыг тайлбарлана. Монгол Улсын зэвсэгт хүчний хамгийн анхны нэгж нь байлдагч юм. Байлдагч АКМ буу ашигладаг бөгөөд 120 сум буюу 4 магазинтай байдаг. Хоёр байлдагчийг байлдааны хос буюу баади гэж нэрлэдэг. Байлдааны хос нь манай армийн албан ёсны нэгж биш ч Монгол Улсын зэвсэгт хүчний бие бүрэлдэхүүн гадаадад энхийг сахиулах ажиллагаанд оролцоход түгээмэл хэрэглэгддэг. Байлдааны хоёр цэргийн цусны бүлэг ижил байх ёстой бөгөөд шаардлагатай үед нэг нэгэндээ анхны тусламж үзүүлнэ. 4-5 цэрэг нийлж байлдааны эсвэл галын бүлэг болно. Галын бүлэг нь мөн адил албан ёсны нэгж биш. Объект хамгаалах, эргүүл хийх гэх мэт тодорхой үүрэг гүйцэтгэх тохиолдолд галын бүлгийг бүрэлдүүлдэг. Тасаг нь манай зэвсэгт хүчний хамгийн бага нэгж юм. 9-өөс 11 цэргээс бүрдэх бөгөөд түрүүч эсвэл ахлах цолтой хүн удирдана. Тасаг бүрт нэг RPG-7 гранатомёт, нэг РПК пулемет байдаг аж. Гурван тасгаас нэг салаа бүрддэг. Салаа буюу мот буудлагын салаа нь 30-аас 40 байлдагчтай бөгөөд дэслэгч эсвэл ахлах дэслэгч цолтой хүн удирдана. Салаа бүрт нэг СВД загварын мэргэн буу байдаг. Гэхдээ ажиллагааны онцлогоос шалтгаалж тасаг ч мэргэн буучтай байх боломжтой. Мот буудлагын салаа бүрт БМП ангиллын 3 яван цэргийн байлдааны машин, БТР ангиллын 3 хоёрт тээвэрлэгч эсвэл цэрэг тээвэрлэх 3 ачааны машин байдаг. Зарим тохиолдолд дээрх гурвын аль алинаас нь бүрдсэн байж болно. Мөн танкны салаа гэдэг нэгж байдаг бөгөөд тус бүр 3 танктай. Монгол Улсын зэвсэглэлд байдаг байлдааны үндсэн танк нь Т-55 болон Т-72А юм. Рот нь 3 салаа цэргээс бүрдэнэ. Тус бүр 120-оос 150 орчим цэрэгтэй ахмад эсвэл хошуу цолтой хүн удирдах бөгөөд эмнэлгийн зааварлагч болон техник хариуцсан орлогчтой. Ажиллагааны онцлогоос хамаарч ротыг бүрдүүлэх салааны тоо ихсэх мөн багасах боломжтой. Танкны рот нь мөн адил 3 салаанаас бүрдэх бөгөөд ротын захирагчийн танктай нийлээд 10 танктай байна. Гурван рот цэрэг нийлж нэг батальон болдог ба зарим тохиолдолд 3-аас олон роттой байж болдог. Үүнд 400-аас 800 орчим цэрэг багтах бөгөөд хошууч эсвэл хурандаа цолтой хүн удирдана. Томоохон цэргийн нэгж учраас өөрийн штабтай байхын зэрэгцээ хүч нэмэх зорилгоор пулеметын болон танк эсэргүүцэх салаа, эмч сувилагчийн хороог хавсарган үүрэг гүйцэтгүүлнэ. Батальон нь артиллерийн цэрэгт дивизион, агаарын цэрэгт эскадрильтэй ижил хэмжээтэй нэгж юм. Танкийн батальон 3 рот тус бүрийн 10 танк мөн батальоны захирагчийн танктай нийлээд 31 техник байна. Манай улсын хамгийн том цэргийн нэгж болох бригад нь 3 батальон цэргээс бүрдэнэ. Бусад нэгжтэй адил ажиллагааны онцлогоос хамаарч 3-аас олон батальоноос бүрдэх боломжтой бөгөөд 2000-аас 4000 цэрэгтэй. Хурандаа эсвэл бригадын генерал цолтой хүн удирдана. Гурван батальоноос гадна бригадад хүч нэмэх зорилгоор тагнуул, хийм, холбоо, тээвэр, засварын ротууд нэмэгдэнэ. Харин танкийн бригад нь 94 танкаас бүрдэнэ.